ажлын хэсэг тамгын газар анхаарамаар байна. Яг нь нэг зарчим байгаа юм. Би нийтлэг ярих гэж байгаа юм. Хууль тогтоох эрх мэдлийг гагцхүү улсын их хурлд хадгална гэдэг бол юу гэсэн үгээр манай өнгөрсөн практик бол яагаад явцсан гэхээр хуулиар дандаа иргэншилжүүлээд аваад байсан. Тэрийг засгийн газар, энийг сайд, энийг агентлагийн дарга, энийг нэгэн манай хуулиуд ийм ерөнхий хуулиуд их гаргадаг байсан. Би энийг нэг талаасаа залхуу хууль гэж хэлнэ. Залхуурч нөгөө талаасаа мэдлэггүй учраас одоо тэгээ за түүгээр нэг нөхөр цаашаа энийг амьдрал баялаг ингээд зохицуулаарай гэдэг ийм хуулийн системчлээ явснаас болоод асуудал үүссэн юм аа. Яагаад тэр одоо арчилсан эрхцүүд ёс төлөвсөн улсуудын хуулиуд нь бодвотер тийм зузаан хуулиуд байдаг вэ гэхээр нэн тодорхой байдаг байхгүй юу? Өөрөөр хэлбэл энэ тэр процессыг маш дэлгэрэнгүй байдлаар бичигддэг. Уншиж байгаа иргэдэд байгуулгуудад ойлгомжтой, хөрөнгө оруулагчдад ойлгомжтой. Нөгөө талаараа тэр хөрөнгө оруулж байгаа хүнийг эрсдлээс хамгаалж байгаа. Нэн тодорхой байна гэдэг бол хөрөнгө оруулагчийг эрсдлээс хамгаалж байгаа. Тэр хууль заагаагүй үндслээр хэн нэгэн дарга сайд дараа журам тогтоогоод хөрөнгө оруулагчийг дарамтлаад, шантажлаад, тусгай зөвшөөрлийн хүчингү болгоод, цуцтаад, үтгэлзүүлээд байлгахгүй гэж хуулийг тодорхой бичдэг. Одоо бид нэр саяны уншсан 21 хороо дараах тохиолдолд нэмэлт тэтгэврийн хөтөлбөрийг тэтгэлзүүлнэ гэж байна. Тэтгэлзүүлэх гэж байгаа заалт. Үндсэл нь 21-3. Холбогдох хууль тогтоомжийн дагуу явуулаагүй зөрчил илэрсэн. Энэ ямар хууль хэлээд байгаа юм бэ? Хууль тогтоомж гэдэг бол нэршил бол хуулиас гадна захиргааны хэмжээ акт буюу засаг дарга, засгийн газар, агентлаг хорооноос баталсан хэм хэмжээний актуудыг ойлго нийлүүлээд бид хууль тогтоомж гэж ярьдаг. Тэгээд тэр даргын шийдвэрийг биелүүлээгүй зөрчил илрүүл тэтгэлзүүлнэ гэдэг бид хууль бичээд байгаа байхгүй юу та. За хоёрдугаарт 29 одоо санал хураалтын хамгийн сүүлд уншигдсан. Нэмэлт тэтгэврийн хөтөлбөрийг бүртгэх, тэтгэлзүүлэх, сэргээх бүртгэлээс хасахтай холбоотой харилцааг зохицуулсан журмыг хороо батлнаа гэдэг бид хууль батлах гэдэг шүү дээ. Гэхдээ энэ хуулиараа зохицуулахгүй юм уу? Энэ харилцаагаа би ойлгохтой нэмэлт тэтгэврийн хөтөлбөрийг бүртгэх, тэтгэлзүүлэх, сэргээх бүртгэлээс хасахтай холбоотой харилцааг энэ хуулиар зохицуулах гэдэг бид хууль батлах гэдэг байна гэж сууад байгаа байхгүй юу? Төнгөт яг энэ хууль дээр энэ журмыг хороо батлнаа гэдэг. Ингээ ийм нэг харсан нэг зохицуулаад байгаа юм шиг а энэ нөгөө талдаа энэ салбарт бизнес одоо эрхлэх гэж байгаа сонирхогч одоо эрхэлж байгаа хүмүүст тодорхой уншигдахгүй за энэний дараа дахиад нэг хороо нэг журам гаргах юм байна. Тэр нь одоо юу гаргах вэ? Одоо бүү мэд. Чөтгөр бүүмэд. Энэ анхны хэлцүүлгийн дахиж явуулбал яасан юм бэ? Нэг хуу санаачлагч нь гэсэн ийм санал гаргаад байна шүү дээ. За. Боломтой сайд өгөөлээ. За тэгээд санал гаргалт явуулна.